Ээжигээрээс яадаг вэ? За, гэр бүл хүүхдийн туслангийн ажил хөдөлмөр ундарсаар бүтээн байгуулалтын ажлууд ерөнхийдөө ихсэн. Тодорхой хэмжээнд өөрийнхөө одоо чадлын хэрээр бүтээн байгуулалт хийж буй хэрэг билээ. За, тэгээд бүтээн байгуулалтынхаа ажлуудаас, ажил хөдөлмөрөөс бүр цаг заваан ажлаан зогсоон барин контент хийхээр бас үздэг хүмүүс ховор байдаг учраас нэг ажлын контентууд нэх оруулахгүй байгаа. За, тэгээд энэ өдийнхээ цаг угаад сайхан гидсэн хуушуур, цустай гидсэн хуушуур хийгээд зооглож буй хэсгээсээ та бүхэнд бас сонирхууллаа. За, баян ангаач удахгүй одоо дулаарах байхаа хэмээн сэтгэж байна. Ойрын үе жоохон сэвэл зүүр салхитай, жоохон хүйтэн дөө, тиймэрхүү байгаад байна. За, гэр бүл хүүхдийн туслангийн ерөнхий ажлуудыг дурдаж хэлэхэд, за, хүүхдийн сагсны талбай, хүүхдийн усан сан, хүүхдийн одоо гол, за, гүнжийн цамхаа сайжруулах, за, ханхүүгийн цайз гэх мэт бүтээн байгуулалтын ажлуудаа хийж эхэлж байгаа. Дөрөв охин да, тэгээ ээжтэй. Тийм байна. 6 дайдаг 2 өдөр аясан гэж тэр хэрэг. Тийм үү? Дархны хаана оёх уу? Ойрох юм байна, сургалж аваарай. Лүтэн уулынхаа